Монгол Улсын хурлын дарга энх бол бүгд найрамдах Чех улсын парламентын төлөөлөгчдийн танхимын дарга Ян Хамачкитай уулзлаа. Ноён Хамачик уулзалтын эхэнд Монгол улсад сар гаруй өмнө таны урилгаар айлчлал хийсэн бөгөөд танай улсын талаар дотн сайхан сэтгэлдтэй үлдсэн. Монгол улсад зохион байгуулагдах Европын аюулгүй байдал хамтын ажиллагааны байгууллага болон АСЭМ-ийн хуралд бид оролцох болно. Хоёр улс эдийн засгийн болон бусад салбарт хамтын ажиллагаа өргөжүүлэн хөгжүүлэх сонирхолтой байдаг. Хоёр улсын харилцааг хөгжүүлэхэд иргэд хоорондын харилцааг дэмжих нь чухал бөгөөд боловсролын солилцоо, оюутан солилцоонд бүгд найрамдах Чех улсын зүгээс анхаарч ирсэн. Цаашдаа ч бүгд найрамдах Чех улсын засгийн газраас Монголын оюутан залууст тэтгэлэг олгон хамтран ажиллах болно. Манай улсын хувьд Монгол улстай харилцах харилцаанда онцгой анхаардаг хэмээн бүгд найрамдах Чех улсын парламентын төлөөлөгчдийн танхимын дарга Ян Хамачик хэллээ. Улсын хурлын дарга энх болт хоёр талын харилцаа, хамтын ажиллагаа, улс төр батлан хамгаалах, эдийн засаг, хөдөө аж ахуй, эрүүл мэнд, дэд бүтэц, байгаль орчин зэрэг олон салбарт өргөжөв хөгжиж байгаад сэтгэл хангалуун байдгаа илэрхийллээ. Хоёр талын яриа хэлцээний гол механизм болох засгийн газар хоорондын хамтарсан комисс 2005 оноос амжилттай хуралдаж ирсэн бөгөөд ээлжид 6-р хурал энэ оны 9-р сарын 21-23-ны өдөр Улаанбаатар хотод зохион байгуулагдана. Монгол улсад ирэх 9-р сард болох Европын аюулгүй байдлын хамтын ажиллагааны байгууллага намрын чуулган болон 2016 онд болох АСЭМ-ийн дээд түвшний уулзалтад бүгд найрамдах Чех улсаас дээд өндөр түвшинд орцно гэдэгт итгэлтэй байгаагаа илэрхийллээ. Монгол улс бүгд найрамдах Чех улстай 1993 оны 1-р сарын 1-ний өдөр дипломат харилцаа тогтоосон бөгөөд тус улсын парламентын дээд танхим болох Сенатын танхим 81 гишүүнтэй, харин доод танхим болох төлөөлөгчдийн танхим 200 гишүүнтэй юм.